За баярлалаа. Энэ хөрөнгийн үнэлгээний аргачлал, үнэлгээчний хараат бус байдал хоёр дээр эрс өөрчлөлт хийх цаг хэдийнэ өнгөрсөн гэдэг дээр бол үнэхээр санал нэг байгаа. Тэгээ энэ ч утгаараа энэ хуулийг бол энэ хурдстай өөрчлөгдөж байгаа эдийн засаг, бизнес, нийгмийн энэ харилцаанд зохицуулж өөрчлөх, олон улсын жишгэд хүргэх энэ зорилго агуулж байгаа гэж би ойлгож байгаа. А тэгэхээр шаардлагыг өндөрсгэж болно, үнэлгээчнийг үнэлж болно. Тэгтээ энэ шаардлага өндөрсөж үнэлгээч маань хараат бусаар бодитер ажиллах тэр бодлогын орчин манад байна уу? Улс төр бизнесийн бүлгэлийн нөлөөлөл орохгүйгээр үнэлгээчин тухайн эд хөрөнгө бүртгэлийг үнэлээд явчих бололцоо нөхцөл өнөөдөр манай улсад бол хомсхон байгаа шүү дээ. Яг үүндээ сүүлийн жилүүдэд явж ирсэн нөхцөл байдлыг харахад хамаг өнгөтэй өөдтэйгөө хямдхан үнэлээд одоо нэг бизнесийн ч юм уу улс төр бизнесийн бүлгэлж гэдэг юм уу эсрэг бүлэг хүний нөлөөнд ингээд байхгүй болсон юмнууд зөндөө байгаа шүү дээ. Алга болсон тэднийх болсон гэдэг. Тэгэхээр бид нар одоо эргээд дахин үнэлэх юм процесс дахиж явагдах уу энэ хууль гарснаар эсвэл одоо дараа дараагийн зүйлдээ анхаарад үнэлгээнүүд хийгдээд явах уу гэдэг нэг зүйл байгаа. Нэгдүгээрт хоёрт нь юу юм гэхээр одоо ганц жишээ хэлэхэд газрын үнэлгээг аваад үзье л дээ. Улаанбаатар хотын А бүсэд одоо гişгэх газаргүй нул байшин барилга анханаас хот төлөвлөлтөөр зохицуулалтаар орж ирсэн хэрнээ яг өнөөдөр хүртэл тэнд хажууд нь наалдаад хүүхэд тоглох газаргүй гээд газар өгөөд яваад байдаг. Гэтэл нийслэл Улаанбаатар хотын одоо жишээлбэл 60-70% нь амьдарч байгаа гэр хорооллын газар бол үнэнгүй. Тэрийг үнэлүүлэх гэж одоо юу болж ийн иргэд нэг хоёр айл хашаага зарчаа за үнэлүүлэх гэтэл хамгийн багаар бодоо нөгөөтх нь тэгээд барьцаач бол чаддгүй үнэлэгддэггүй юм байна шүү дээ. Уг нь бол одоо нөгөө сотогоо хэлдэг шиг Монголын баялагч өөрийн гэр хорооллын газар байна шүү дээ гэж хэлж ирсэн. Гэтэл өнөөдөр хамгийн үнэнгүй юм тэнд байдаг. Гэтэл яг адилхан газар хотын төвд гişг газаргүй болтлоо үнэлэгдээд Ай чонх шинд 1 минут үгээ. Тэгэхээр энэ хууль гарснаар өнөөдөр бид энэ ялгаатай үнэлгээг нэг төвшөнд авчирах болцоо байгаа юу. Жишээлбэл миний сая хэлээд байгаа гэр хорооллын газар үнэлэх үнэлгээ, хотын төвийн газар үнэлэх үнэлгээ хоёр өнөөдөр тэнгэр газар шиг өөр байгааг ядахтаа балансчлуулах бодлого энд хэрэгжих чадвар байгаа юу гэж асууя. А хоёр дахь зүйл нь энэ бит бус хөрөнгийг үнэлж явуулчих бол байгаа. Өнөөдөр бит бус үнэлээ зээл олох явдал банкудад баг байхгүй. Миний мэдснээр Улаанбаатар банкд нэг олгож байгаа гэдэг. Гэтэл тэр үнэлгээг бусад байгууллагуудаар хүлийн зөвшөөрүүлэх чанарыг баталгаажуулах асуудал бол үнэхээр түүхий байгаад байна л дээ. Боломжгүй байгаад байдаг. Тэгэхээр бид энэ хуулийг гаргаснаар жишээ нь бит бус энэ үнэлгээнд бусад хүлийн зөвшөөрүүлэх чанарын баталгааг нь хангах тал дээр ямар өөрчлөлт орж байгаа вэ? Тэн дээр бас тодорхой хариулт авъя гэж бодож байна. А 3 дахь зүйл нь төрөө инхолт гэсэн яг асуучлаа. Сүүлийн бол манай иргэд гадаадд ийм өлүөдөл хөрөнгөтэй ингэсэн ингэж үнсэн гэд тодорхойгүй мэдээлэл яваад идэг. Энэ дээр бас цэг тавих хэрэгтэй байна л да. Тэгээд 83 дахь микрофон ажиллаж эхэж хариулъя. За үнэлгээний аргачлал хараат ус байдалтай холбогдуулан болвол энэ хуулийн төсөл дээр нэг орж ирж байгаа зөвсөлт бол энэ мэдээллийн сан байгаа. Өөрөөр хэлбэл үнэлгээчин үнэлсэн тайлангаа мэдээллийн нэгдсэн одоо сан руу оруулах юм. Тэр нь мэрэгжлийн байгууллага болон одоо төрийн захиргааны төв байгууллагуудын хэрэг бол байршаж явна. Тэгээ хувь хүний үнэлгээний тайланч бай, хуулийн этгээд дээр хийгдсэн үнэлгээний тайланч бай тэнд бол нэгдэхтэй явна. Тэр дотор гарсан үнэлгээний тайлан дээр нь мэрэгжлийн байгууллагууд нь тэр төрөлжүүлээд энэ статистик тоо мэдээ болон тэр үнэлгээний чанар нь одоо зөрүүтэй байгаа эсвэл хэд зөрүүтэй байгаа бол ямар байгаа талаар бол судалгаа шинжилгээ хийх эргээд тухайн үнэлгээчийн хуулийн этгээдүүдтэйг одоо чанарын шалгалт хийж үзэхдээ энийг өхний мөрдлөг болгодог зүйлийг хийж явах юм байна. Энэ бол одоо энэ хуулийн дээр очиж байгаа нэг энэ сан мэдээллийн санг бол амьд болгох, хэрэглээтэй болох энэ асуудал дээр бол гарч ирснээр хийгдэх юм байна. За аргачлал дээр бол яа харахгүй тийм байна. Би түрүүн бас дурдсан үйл хөдлөх хөрөнгө болон газар бизнесийн үнэлгээний аргачлал бол бид нар ингээд хөгжүүлээд сайжруулад ингээд батлагдсан хувилбар ингээд явж байна. А бусад аргачлал төрөний хэлсэн оюуны өмч бизнес бид тус хөрөнгө орд газар хэмжлэн энэ зүйлүүд дээр бол одоо тодорхой одоо өвчин төгөлөр үүдэж байгаа журамлагдсан буюу энэ аргачлалыг үнэлсэн баримт бичиг бол байхгүй. За мэрэгжлийн ур чадрын төвшөнд үнэлгээчд бол өөрөстэй хэрэглээ хийж байгаа юм тохиол байгаа. За түрүүн хэлсэн бас хамт гарч ирж байгаа шинэ гадны үнэлгээчин бол орж ирэх боломжууд бий. Гадны үнэлгээчд ихтэй Монголд үйл ажиллагаа явуулах юм бол 51% нь Монголын одоо иргэн байхаар бол энэ хуулийн зохицуултыг бол оруулж ирсэн байгаа. За.
За, М.Оюунчимэг шүү 1 минут. Нэг зүйл бол үнэхээр гахахмаар байгаа байхгүй мэдээллийн санта болно гэдэг. Өнөөдөр хүртэл Монгол Улс энэ үнэлгээний ажил хийхдээ хөрөнгийг үнэлэхдээ мэдээллийн сангу явж ирсэн өөрөө нөгөө авилгалт цэцгэлэх нөгөө далд бизнесүүд явах гол үндэс болоод явцсан гэж ойлгож болохоор байна шүү. Тэгэхээр өнөөдөр мэдээллийн сан байхгүй байгаа мó. Мэдээллийн санг бий болох нөхцөл яагаад бүрдээгүй байгаа юм? Одоо энэ хууль гарснаар тэгээ мэдээллийн санг бий болглоо гэхэд үнэхээр тэнд бодит мэдээлүүд орж чадах уу? Тэр мэдээлэл олон нийтэд нээлттэй цахим шилэн байх нөхцөл бүрдэж чадах уу? Энэ дээр нэгдүгээр тодорхой хариулт өгөөч. Хоёрдугаарт нь тэр нэг татварын нөх зорилгоор гэд нэг байна бас нэг заалт байна л та. Нэг ёс нь бас нөгөө тухайн хэрэгт өгтөө холбоотойгоор энэ заалт орж байгаа юу? Эсвэл одоо өөр зорилгоор орж байгаа юу? Татварын зорилгоор үнэлгээ хийх гээд бас энд заалт орсон байна л да. Тэгэхээр энэ энтер дээр нэг тодорхой хариулт авчих зүгээр байна. Татварын зорилгоор хөрөнгийн үнэлгээний зүйлийг үнэлэх гээд байна шүү дээ, тий? За, ажил хэсэг гүйц тариулаа шүү. 87. За, гишүүнтэй санал нэг байна. Мэдээллийн сан бол ерөнхийдөө бол зах зээлийн арилжаа хийгдсэн мэдээллийн санг улсад нэгдсэн нэгтгэж бүртгэж авдаг асуудал бол одоохондоо байхгүй байгаа. Энээс болоод үнэлгээ бас бодиттой бос гарах нөхцөл бүрдэж байгаа. Тэгэхээр хуулинд мэдээллийн сан гэдэг дээр арилжаа хийгдсэн үнийн мэдээллийн санг улсын бүртгэлд суглуулд нэгтгэдэг боловсруулдаг одоо байх гол шаардлагыг энэ дотор оруулж гисэн байна. За, хоёрдугаар нь тэр аргачлалын татварын зориултын үнэлгээ гэж татварт бол татварын зориулт таар бүх хөрөнгийг үнэлнэ гэдэг нь татварын зориултаа үнэлгээний өөрх нь үндсэн зарчим юунууд арга зүй байдаг. Хэрвээ хэрэглэгчийн иргэний эрх ашиг хөндөгдсөн тохиолдолд шаардлагатай гэж үзэх юм бол татвар дээр мархан үүсэх юм бол хараат бас үнэлгээчнэр энэ хуулинд заасан аргачлалын дагуу үнэлэх асуудлыг л одоо оруулж ирж байгаа. Хараат бас үнэлгээч нь татварын зориулт. За, одоо үндсэн хууль танхимаас чамын орлогоос